Рудигийн их хүсэл. Эди бирлээ. Би ухаантай гүгэд. Эди юу хийгээд байгаа юм? Эди юу хийгээд Амар өвдөж байна. яасан бэ? Чамтай мөргөлчихсөн юм чинь өвдөлгүй яах юм? Өвдөж байна гинэ. Яагаад? Өвдөх гэж юу? Гэхдээ өвдөх гэж юу юм бэ? Тэр үү? Толгой булдруутахыг хэлж байгаамаа. Толгой булдруутахыг өвдөх гэж нэрлэдэг юм байна. Гэхдээ ямар хэрэгээр ирсэн юм? Пүүбигийн рүү явна гэж тохироо бидтэй. Тийм штэ. За, явцгаая. Яасан бэ? Дараад найтаж байна. Найтах гинэ. Ачи. Би яагаад найтахгүй байгаа юм болоо? Яагаад гэвэл тэр нь Даарна гэж яадаг юм? яаж тайлбарлах вэ вэз? Тийм. Наадах чинь оройтлоо аль хурд яв. Эди. Пүүби сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Тавтай морил. Эднэрийг ч гэсэн юм чин хоол аваад ирий. Эди, энийг аваарай. Амттай харагдаж байна шүү. Алуу? Үнэхээр амттай юм аа. Амттай гинэ. Болохгүй. Сэрүү татам. Тийм байна. Тэгвэл энэ ч гэсэн болохгүй. Сайхан хадлаа. Би ч гэсэн идэж үзмээр л байна. Өдрийн хоолойж идчихлээ. Одоо усан цэлгээр явах уу? Тэнгий, явцгаая. Усанд сэлнэ гинэ. Бороро болон түүний найзууд усан цэлхээр далайн эрэг дээр ирлээ. Наша. Я. Бөмбөг байна. Руди. Бөмбөгөө шидчих. За, шидлээ. Сонирхолтой байгаа байх та. Би ч гэсэн найзуудтайгаа сэлмээр л байна. Руди. Юу хийж байгаа? Юу ч биш ээ. Нар аль эдийнэ жаргацгаж одоо буццгаах уу? Тэгээ. Руди, хурдлаарай. Эди, Руди хоёр гэртээ буцаж ирлээ. Йой, найр хурч байна. Нойр гинэ. Нойр хүрнэ гэж яадаг юм? Унтмаар байна гэсэн үг байхгүй юу? Унтха. Яагаад унтдаг юм? Зүүдэлхийн тулд унтдаг байхгүй юу? Зүүд гинэ. Зүүд гэж юу юм бэ? Чи угаасаа робот болохоор унтж чадахгүй. Бас зүүдэлж чадахгүй. Би унтч чадахгүй, зүүдэлж чадахгүй гинэ. Тийм ээ. Нойр хүрээд байна. Би унтлаа шүү. За сайхан амраарай. Яагаад байсан бэлээ байж? Энэ биш юм байх та. Надад яагаад хийж чадахгүй юм ийм их байдгийн болоо. Би ч гэсэн найзууд шигээ болмоор байна. Руди. Одоо болтол унтсаар байгаа мó? Сэржгсэн үү? Эди, Зүгээр үү? амар өвдөж байна. Би сая өвдөж байна гэсэн үү?
Руди, яасан бэ? Энэ би юм уу? Толгой болдруудчихсан байна. Нэрээ болдруудчихаж. Хөөх. Руди бусад найз нартайгаа адилхан болчихж. Юу яриад байгаа юм бэ? Хүсэл минь биелсэн юм шиг байна. Ямар гоё юм бэ? Би өөрчлөгдчихөж. Яа. Өвдөж байна. Үнэхээр найзуудтайгаа адилхан болчихож. Юун зүүчиг юм яриад байгаа юм бэ? Чи угаасаа л ийм байсан штэ. Зүүдгийнэ. Хараа би зүүдлээд байгаа юм биш үсттэй. За яасан байсан ч яах вэ? Өөрчлөгдсөн. Ийм сайхан байхад. Ачуу. Би найдаж байна. Зүгээр найдаж байхад юунд нь тэгж их гайхав? Юу ч бишээ. Явцгаая. Сайн уу? Сайн уу? Руди, яагаад наана зогсоод байгаа юм бэ? Энд суул да. Юу би ч гэсэн үү? Мэдээж Мэдээчтэй. Чи байнга эдийн ажид суудаг байсан штэ. Нэрээ тий. Тэгдэг байсан шүү дээ. Мартчихсан байна. Хөө, ямар их идэх юм бэ? Сайн дээрээ. Би идэж болж байна. Ямар амттай юм бэ? Одоо тэгвэл За одоо энийг иднэ. Хөөх, энэ ч гэсэн үнэхээр амттай юм аа. Өөр юм ч гэсэн идэж үздэг эргээ. Хөөх, энэ ч гэсэн амттай юм аа. Сайхан юм аа. Сайхан хооллоо. яагаад ингэж байгаа юм болоо? Харин тий. Яна би бүгдийг идчихэж дэндүү өлсөн байж. Зүгээрээ одоо бүгдээрээ усан цэлгээр явах уу? Явцгаая. Усан цэлнэг инэ. Ороро болон Эди Руди нар усан цэлхээр далайн эрэг дээр ирлээ. Эди, Руди, хурд ороод ир. За, одоохоо явцгаая. Руди, яагаад орж ирэхгүй байгаа юм бэ? Жаахан дасгал хийгээд хий. 1 2 жаахан байж байгаад орно. Хурд ороод ирээ. Би тэгвэл явж л байхаас. Би усан цэлж болохгүй юмсан. Палрах шахлаа шүү. Би яаж хавэ? Би зэлж чадахгүй штэ. Авраарай. Яасан бэ? Зайв хэд гараад байна? Одоо яах вэ? Эди. Авраарай. Эди, би чамайг аварна. Эди усанд живж эхэллээ. Эди. Би чамайг аварна. Руди Эдиг аврахын тулд бүх хүчээ дайчлан сэллээ. Эди. Руди, ухаараа. зүгээр үү Руди? Эди яасан? Би энд байна, Руди. Зүгээр үү, Эди? Тийм ээ, намайг аварсанд үнэхээр их баярлалаа. Би чамайг баларлаа л гэж бодоод. Битгий уйдаа, Руди. Одоо зүгээрээ. Нулимсаа. Би уйлж чадчихгүй юм уу? Одоо буцацгаая. Руди, сайхан амраарай. Сайхан амраарай. Хүүтэн байна. Энийг даарах гэдэг юм байна шүү дээ. Өнөөдөр үнэхээр хөвгөлтэй байлаа. Үнэхээр аз жаргалтай өдөр байна.
Руди. Эди. Оо, дахиад урдны хэвэндээ орчих юм. Сайн уу? Эди, өчигдөр усанд живсэн шүү дээ. Би чинь яаж байна? Зүгээр үү? Юу яриад байгаа юм бэ? Би өчигдөр чинь гэртэл байсан шүү дээ. Тийм үү? Яасан бэ? Зүгээр дээ. Би зүүдэлсэн юм шиг байна. Чи робот байж яаж зүүдэж чадах юм? Харин хэлдэ. Найзуудтайгаа уулзна гэсэн шүү дээ. Явцгаая. Хөөе, хамт явъя. Гэхдээ үнэхээр зүүдэлсэн гэж юу? Харин Рудид зүүдэлсэн ч вэ үгүй ч вэ хамаагүй байжээ. Учир нь Рудигийн хүсэл биелсэн ажээ. Рупи зориулсан хоол. Рупи үлгэрийн ном уншиж байна. Ордонгоос хөөгдсөн гүнж замд гарахаар өдрийн хоолндоо хавчуурахтай талах хийж иддэг юм уу? За, болчихлоо. За байц. Ням ням ням. Хөөх, хамттай байна шүү. Гэхдээ хавчуурахтай талхаа ихтүүлч гэж. Тийм. Найзуудтай хувааж өгсөн дээр юм байна. Рупи найзуудтай хавчуурахтай талхаа хувааж өгөхөөр гэрээсээ гарлаа. Ийм л байх ёстой шүү дээ. Яаж байна гоё гоё. Чамайг та. За яах вэ? Крам. Хөөгтөдөө. Сайн уу? Сайн уу? Засан хүн хийжсэн юм уу? Ингээд наадах чи юу юм бэ? Энэ үү? Миний хийсэн хачиртай талах та нарт өгөх гээд аваад ирлээ. Хөөх, хажиртай талах гинэ. Мэн? Баярлалаа. Амттай харагдаж байна шүү. Би бусад найзуудтай бас өгөхөөр явлаа шүү. Сайн яваарай. Баярлалаа. Эди. Ороод ирээ. сайн уу Рупи? Сайн уу? Юу хийж байгаа юм бэ? Сайн уу? Ямар хэрэгээр ирсэн юм? Энийг идэж үзээч гэдэл. Миний хийсэн хавчуурахтай талах. Баярлалаа. Тэгвэл би явчихад иргээ. Баяртай. Рупи Эдид хавчуурахтай талхаа өгөөд Побид бас хавчуурахтай талхаа өгчээ. Мэдээж Хэрид бас хавчуурахтай талхаа өгсөн. Сайн яваарай. Сайн яваарай. Тэгээд Рупи шууд Петигийн гэрлүү явжээ. Пети. Рупи. Сайн уу? Энийг идээд үзтээ. Хөөх, амттай харагдчих. Петид хамгийн сүүлчийнхээ хавчуурахтай талхаа өгөөд дууслаа. Тэгвэл чи гэр герт нь очиж найзуудтай тарааж өгсөн юм уу? Их хэцүү байсан байх та. Зүгээр дээ. Одоо гэртээ очиж амарчвал тэгэл болоо. За явлаа шүү. Юу баяртай. Үнэхээр баяртай байна. Бүгдээрээ хамтдаа идэх гэж бодохоор сэтгэл үнэхээр хөөрч байна. Гэхдээ жаахан ядарч байна. Хөөх, амттай юм аа. Аргагүй Рупигийн хийсэн ол амттай шүү. Рупи дахиад хийгээд өг гэж хэлэх үү? Одоо жаахан амраа да. Ядарч байна. Дахиад ном уншдаг ч юм билүү? Рупи! Рупи! Яасан бэ? Бидэнд хавчуурахтай талах дахиад жаахныг хийгээд өгч болох уу? Ахаад хавчуурахтай талах уу? Үнэхээр амттай байсан шүү. Тэгээ да. Хоёр ширхэг бол яах вэ? Амттай. Рупи. Сайн уу? Пороо горон бас энд байсан юм уу? Тийм ээ. Рупигийн хавчуурахтай талхнаас дахиад идэх гээд ирсэн юм. Бид нар бас тэгээд ирсэн шүү дээ. Рупи дахиад хийж өгнө гэсэн шүү.
Бид нарт ч бас хийгээд өгдөх үү? За. Илүү их материал бэлдэх хэрэгтэй байх нэ. Найзууд нь гуйсан учраас Рупи яалтчгүй дахиад хичээнгүй хавчрахтай талхаа хийжээ. Чарга унаад толгодын доошоо буугаад Хүүхдүүд ээ. Дуусчихлаа. Амтлан идээрээ. ням. Хүүхдүүд бүгдээрээ сайн идэж байна шүү. Амттай шүү. Үнэхээр амттай юм. Тийм ээ. Рупи, хавчуурахтай талах үнэхээр амттай байлаа. Гэхдээ дахиад жоохон хийгээд өгч болох уу? Намайг дахиад хийгэж үү? Үнэхээр амттай байна. Агуудаа ийм амттай талх идэж байна. Ойлголоо. Турхлээгээрээ. Рупи яах чаргагүй дахин хавчрахтай талхаа хийж өгчээ. За, их идээрээ. Үнэхээр амттай байна. Би өрөөндөө очиод амарчээ. За, Амттай байна. Юма. Рупи. Хүй. Зүгээрээ. Одоо гэртээ очиод амарчих болно. Үнэхээр ядарчхаж. Рупи өдөржин хоол хийгээд маш их ядарчээ. Ингээд маргааш нь болжээ. Манайха өлсөхгүй байна уу? Тийм шүү. Хоол идэх цаг болсон. Тийм юм шиг байна. Пуби эхлээд буулгаад өглөө. За, ойлголоо. Гинэт босгол чи яах болж байна? Уучлаарай, гидсүүлсөөд мартчихлаа. Рупиг дахиад хавчуурахтай талхаа хийгээд өгөх үү? Тэгвэл Рупигийн гэр рүү очие. Хөөе, та нар. Тэгье. Одоо Рупигийн дочин гэж юу? Тийм ээ. Хавчуурахтай талхаа хийгээд өг гэж хэлнэ. Тийм шүү. Та нар өөрсдийгөө л бодох юм аа. Аа? Юу гэсэн үг юм? Рупи бидний төлөө амарч чадахгүй хавчуурахтай талах хийсэн. Рупиг ямар их ядарсан бол гэж бодож үзээгүй юу? Нэрээ өчигдөр Рупи их ядарсан харагдсан. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ Рупид хоол хийж өгвөл ямар вэ? Сайхан санаа байна. Тэгвэл өдрийн хоолны үе хүртэл тусдаа хоолоо бэлдээд Рупиг нь цуглая. Тэгээ. Поби Хэри хоёр загсаар хоол хийх гээд мөснөөс загасчилж байна. Загас сайн баригдахгүй байна. Харин тийм ээ. Хүй. Маш том юм шиг байна. Бэнца. Дуусчихлаа. Ямар байна Руди? Энэ юу вэ? Хараад мэдгүй байгаа мó? Рупитэй адилхан байна. Ямар байна? Дуртай байх ах та? Жаахан өөр юм шиг байна. Тэгвэл жаахан засчхал болно штэ. Жанжаа. Пороро Крон хоёр нарийн бов хийжээ. Сайхан өнөвдөж байна шүү. Үнэхээр сайхан. Тэгвэл нэг амтлах уу? Крак. Ойлголоо. Крон бас нэгийг идээд үз. Үнэхээр амттай байна. Рупи таалагдан да. Крак. Болохгүй Крон. Рупи төгөөр бэлдсэн штэ. Тэгвэл хоёулаа дахиад нэгийг нэмээд идчихв. Крак. Яг нэгийг л идэж шүү. Крак. Пэти Рубид зориулан чигнэмэг хийв. Амттай хийх ёстой шүү. Жаахан зөөрмөглээд ах чинь. Болохгүй шүү. Чигнэмгээ харах хэрэгтэй. Болцсон цаг болж Пороро болон найзууд нь өөрсдийнхөө хийсэн хоолыг бариад Рупигийн гэрийн урд цугларлаа. Рупи, та нар хүрээдрээ юу? Тэр нөгөө Бид нар бүгдээрээ чамд зориулж хоол бэлдсэн. Нэрээ юу? Алив хурдаараа тэр ямар хоол хийж ирснийг харах уу? Боби Хэри хоёр эхлээд харуулах уу? Боби, хагийн нөдөө. За,
Энийг би барьсан. Ямар вэ? Жаахан ч юм уу? Уучлаарай загсны махаар хоолыг исэн боловч ийм ихнийг л барьсан. Тэгвэл Эди Би бялуу хийж ирсэн. За. Рубигийн нүүрний хэлбэрээр хийсэн баггүй юу? Энэ Рубигийн нүүр гэж юу дээ? Адилхан мөрөөс алга. Анхандаа ижилхэн байсан юм аа. Та нар ямар хоол хийж ирсэн тэгвэл? тэгвэл хараа крем хоёрын хоолыг харъя. Бид хоёр талах бэлтэж ирсэн л дээ. Нэг л талах уу? Уг нь бол их байсан юм аа. Гэхдээ яагаад энээс өөр юм байхгүй байгаа юм? Харин тэр амтын л үзэх гэж байгаад баг бүгдийг идчихлээ. Рупи, намайг ч гэсэн уучлаарай. 100-нд хийж ягаад мартаа дундчихснаас болоод бүгдийг түлчихсэн. Уучлаарай. Бид нар хоол сайн хийж чадахгүй болохоор замбраагүй юм болчихлоо. Зүгээр дээ, хамаагүй. Энэ бүх зүйлийг миний төлөө хийсэн шүү дээ. Та нарт үнэхээр их баярлалаа. Ашгүй дээ. Өнгөрсөн хугацаанд баярлалаа. Үргэлж чиний хийсэн амттай хоолыг идээд хоол хийх ийм хэцүү гэж мэдсэнгүй. Уучлаарай. Зүгээр дээ. Хоол дутах юм шиг байна да. Би одоохон нэмээд хийгээд хий. За, яас төсli. Би ч бас За, баярлалаа. Хоророо болон найзууд нь Рупитэй хамт амттай хоол хийж идлээ. Эдигийн 100 сарын бэлэг. Найзууд нь Поророгийн гэрлүү тоглохоор явж байна. Гараарай. Сайн уу Пороро? Сайн уу? Юу болов вэ? Корон цэвэрлэг хийж байх юм? Тийм шүү. Удахгүй шинжил олно штэ. Сайн байна, Крам. Санта өвгөөс бэлэг авъя гэвэл сайн юм их хэрэгтэй гэд тэгж байгаа юм баггүй юу? Тийм үү? Санта өвөө гинэ? Шинэ жилийн өмнөх өдөр бүгд унтлаа. Санта өвөө сайн хүүхдүүдээр нууцаар ирээд бэлэг өгөөд явдаг. Тэгвэл сайн хүүхдүүд нь Санта өвгөөс бэлэг авдаг юм уу? Би бэлэг авч чадах болов уу? Тэгэлгүй яадгийн Хэри сайн зүйл их хийсэн шүү дээ. Өнгөрсөн удаад намайг ханиад хүрсэн үед хасарч өгсөн. Үнэн үү? Ямар бэлэг авах болоо? Тэгвэл Рубичаас бэлэг авах болно тийм ээ? Би? Руби үргэлж амттай хоол найз нартаа хувааж өгдөг. Тийм шүү. Пэти ч сайн зүйл хийсэн. Пэти дасгал хийхэд тусалсан болохоор цанаар гудахад одоо нэг ундаггүй болсон. Үнэн үү? Тийм ээ. Тэгээд Поби ч бас гарцаагүй бэлэг авах болно. Тэгнээ хууди өнгөрсөн удаа эвдэрсэн сандал засч өгөөд хүнд ачаагч гэсэн өргөлдөж өгсөн. Баярлалаа. Бид хоёр. Та хоёр ч бас бэлэг авах болно. Их таажигнадаг боловч үргэлж бид нарыг хөгжилтөө байлгадаг. Ашгүй дээ. Сайн ажил гэж үү? Тийм ээ. Үгүй ээ. Ийм зүйл биш. Яагаад аваа явчваа? Ийм ч бас биш ээ. Тэгвэл Эди ч бас Сантагийн бэлэг авч чадах болов уу? Эди бол Байж. Би гинэд хийх ажлаа санджглаа. Төрүүлээд явлаа шүү. Эдийн თუ яасан бол доо? ямар ч байсан Эди ч бас заавал бэлэг авах болно. Тийм шүү. Эди эвдэрсэн тоглоомыг ч гэсэн сайн засдаг шүү дээ. Гайхмаар бүтээлээрээ биднийг хөгжөөж өгдөг. Тийм ээ. Тэгвэл бид бүгдээрээ бэлэг авч чадах юм байна. Тийм шүү. Гарцаагүй би бэлэг авч чадахгүй бах уу? Эди!
Бид нар бүгдээрээ бэлэг авч чадсан байна тийм ээ? Эди, чиний бэлэг? Тэр үү? Бэлэг авахгүй нь мэдээч үү дээ. Эди чинь муу зүйлээс өөр юм хийдгүй юм чинь Санта өвөө бэлэг өгөхгүй. Болохгүй. Хэмээ, маргааш үлдсэн хугацаанд ч болохгүй сайн зүйл ихийг хийх болно. Брум брум брум. Руди вэ? Руди, сайн уу? Руди, ямар нэг туслах юм байхгүй мó? Эвдэрсэн байвал засаад өгье. Байхгүй. Сайн зүйл хийх хэрэгтэй юмсан. Яасан бэ Эди? Үгүй ээ. За баяртай. За баяртай. Рубигийн гэрлүү явъя. Руби! Эди ирсэн үү? Тийм ээ. Чи юу хийж байгаа юм? Шинэ жилийн хоолой бэлдэж байна. Миний туслах ямар нэг юм байхгүй мó? Байхгүй. Ихийнх нь дууссан. Давс бараг дууссан л та. Юу? Давсаа. Гэрээсээ давс аваад ирье. Түр хүлээж байгаарай. Эди түр байж л та. Давс аваад ирлээ. Давс би аваад ирсэн штэ. Пэти юу? Пэти давс авчрахаар болсон гэд хэлэх гэсэн чинь чи төрүүлээд явчихсан. Уучлаарай. За зүгээр дээ. Энэ удаач гэсэн сайн зүйл хийж чадсангүй. Тэглэж гисэн одоохондоо цаг байж л байна. Эди Поророгийн гэрлүү явлаа. Бороро, корон. Эди ирээ юу? Шинэ жилийн модоо чимгэлж байгаа мó? Би туслах уу? Бараг дууссан доо. Одоо энийг зүгээд болоо. Би зүгөөдөг л доо нааш нөгчих. Эди болгоомжтой. Санаа зовлтгүй. Яа! Эди чи зүгээр үү? Кран. Энийг одоо яана? Уучлаарай, туслах гэж л байсан юм. Поби, Яасан Эди? зураг зурж байсан юм уу? Тийм ээ. Би туслах уу? Бодгийг чи шахаж өгье. Цэнхрэг, эсвэл улаан? Үгүй ээ Эди, би ганцаараа хийж чадна. Тийм үү? Тэгвэл Хэри хаанугаа? Хэри өөрийнхөө өрөөнд байгаа. Хэри! Хэри! Ямар нэгэн туслах юм байхгүй мó? Уучлаарай. Туслах юм үнэхээр байхгүй мó? Байхгүй. Унтаж байхад чамаас болоод сэрчихлээ. Уучлаарай. Би тэгвэл явлаа. За баяртай. Эди сайн зүйл нэгийг ч хийж чадаагүй болохоор сэтгэлээр унлаа. Аль хэдийн маргааш шинэ жил боллоо. Сайн зүйл нэгийг ч гэсэн хийж чадаагүй юм чинь бэлэг авахаасаа өнгөрсөн. Тэр юу вэ? Хөөхи. Хэмбэ? Эди вахнэ. Би Санта байна. Санта уу? Гэхдээ яаж миний нэрийг мэддэг юм бэ? Би бүх хүүхдүүдийн нэрийг мэддэг юм аа. Хөөх, үнэн үү? Гэхдээ чарах чинь яагаад тийм болчихоо? Чарах маань их удсан болохоор эвдэрч эхлэв. Бэлэг тарааж өгөхөөр явах хэрэгтэй байдаг. Томас суудл юм аа. Санаа зовлтгүй. Би засаад өгье. Тэгж өгөх юм уу? Санта уу? Болчлоо. Тийм үү? Гэхдээ энэ юу вэ? Онцгой буужин. Урдийнхаасаа илүү хурдан болсон байх болно. Яасан мундаг юм бэ? Гэхдээ нэг гойх зүйл байна. Эди. За. Чарга эвдэрснээс болоод бэлэг өгөх цаг дутаад байна. Бүрэн найзуудтай чи бэлэг тараагаад өгөөч. Би юу? Тийм ээ. Дэлхийд сайн хүүхдүүд их байгаа болохоор Санта бол маш их завгүй байдаг юм. Тийм ээ. Хаанугаа үлээдэ. Энд байж байна. Энийг зөвл одоо чи Санта Эди шүү дээ. За, одоо хөдлөхүү дээ. Санта уу? Нэрэ найзууд чинь мэдвэл гайхаж магадгүй болохоор заавал нууцаар өгөх хэрэгтэй шүү. За. Энийг даруул болох юм болов уу? Энэ үнэхээр хурдан юм аа.
Шинэ оны минь төргий. Шинэ оны минь Санта өвөө. Бэлэг. Энэ бол короны бэлэг. Мэдсэн юм аа. Миний бэлэг байхгүй байна. Би бэлэг авахгүй яагаад тарааж өгөх ёстой юм болоо? Очоод унтъя да. Маргааш бэлэг авч чадаагүй найзууд сэтгэлээр унах байх та. Тийм ээ. Би тарааж өгөх хэрэгтэй шүү дээ. За, Санта Эди хөдөлцгөөе. Крон, яагаад унтахгүй байгаа юм бэ? Кран. Санта өвөг санаад байгаа мó? Кран. Хизээ ирэхин сайн мэдэхгүй штэ. Төрүүлээд унтлаа шүү. Кран. Крон яагаад унтахгүй байгаа юм болоо? Болохгүй байх нэ. Хо. Кран. Яадаг үлээ. Параараа унтаж байгаа юм байна. Энэ параараагийнх, энэ кроных. Поби. Тэгээд хэри. Руби. Одоо Руди дэг штэ. Эди ямар хэрэг Нэрэ Руди унтдаггүй штэ. За, энэ Санта өвөгийн бэлэг. Санта өвөгийн бэлэг. Тийм ээ. Найзуудынхаа бэлгийг Санта өвөгийн оронд би тарааж өгөхөөр болсон байхгүй юу? Намайг өгсөн гэдэг нь нууц шүү. За юу? Ойлголоо. Гэхдээ Эди чи бэлэг авсан уу? Үгүй л дээ. Би зүгээрээ одоо гэрлүүгөө явлаа. Баяртай. Маргааш өглөө бэлгээ хараад бүгдээрээ баярлах бах та. Ла. Манайчаар хурдан явах хонх. Жирийн өдрүүдэд ч гэсэн сайн ажил хийдэг өнөөдөр мөн тусалсанд баярлалаа Эди. Шинэ оны минь төргий. Би ч гэсэн бэлэг авлаа. Яхуу! Эди ч бас найз нартайгаа ажил хийгээд Санта өвөгийн бэлгийг авлаа. Үнэхээр аз жаргалтай шинэ он байлаа.